Орон мэдрэг үзэгчтэй MBC NEWS мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Тарууган тахал өвчнөөс үрдсэн сэргийлэхийг анхааруулж байна. Часарганы хортон шавж устгалын ажлыг нэгдсэн журмаар хийн. Ус аймгийн ерөнхий боловсролын улсын тэргүүний лаборатори 1-р цогцлбор сургуулийн сурагчид өрх толгоос нэмэгдээд туслалаа. Ус аймгийн наран булаг суманд 640 хүүхдийн сургууль баригдана. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. Тарууган тахал нь олон улсын хөл хориод байгалийн голомтод халдварт өвчин юм. Энэ жил тарууган тахал өвчний идэвхжил үе таарч байгаа бөгөөд иргэд энэхүү өвчнөөс урьдчилан сэргийлэх шаардлагатай байна. Тарууган тахал нь байгалийн голомтод хурц халдварт өвчин юм. Өвчлсөн амьд нагнах, өвчих, арьс маханд хөрөх үед болон өвчлсөн хүнийг асрах, сувлах, цөс, хүн мах, арьс гэх мэт дутуу боловсруулсан бүтээгдэхүүн хэрэглэх, бөөс бүрэг тазуулах зэрэг тохиолдолд тарууган тахал тусах магадлал өндөр байдаг байна. За өнөөдөр би та бүхэндээ тарууган тахал өвчний талаар ард иргэдтэй мэдээлэл өгье гэж бодож байна. За тарууган тахал гэдэг нь бол ерөнхийдөө мэрэгчдээс хүнд дамжин халдвардаг гоц халдварт өвчин байгаа. За энэ тарууган тахлын тохиолдол Баян Улгийн аймагт 2, Ус аймагт 1 гарсан ч нөгөө шинжилгээгээр сөрөг гарсан. Тэгээд энэ тарууган тахал гэдэг нь бол ерөнхийдөө ерөншинө пестис буюу нянгаар үүсгэгддэг тийм гарам сөрөг савханцраар үүсгэгддэг өвчин байгаа. За энэ өвчин хэрвээ яагаад тусч байна вэ гэхээр хүмүүс тарууганы махыг тарууг агнах хууль бус үйл ажиллагаагийн улсны үр дүнд тарууганы махыг идэж дээрээс нь бас эмчилгээний зорилгоор тарууганы хүм мах бөөр зэргийг эмчилгээний зорилгоор түүхээр хэрэгжилж байна тийм ээ. Энэ болохоор маш буруу ойлголт. За ерөнхийдөө ингэж хэрэглэхгүй байх хэрэгтэй. Дээрээсээ энэ таруугыг өвчих, эвдэх, за тэгээ өгсөн тарууганы махыг ингээд оролдох зэрэг янз бүрийн байдлаар хүмүүс энэ ийм үйл ажиллагаа хийснээс болоод хүмүүс тарууган тахал тусах магадлал маш өндөр байгаа. Халдвар авснаас хойш дунджаар 2-3 хоногт өндөр халуурах толгой өвчтэй өвдөх, эргэх, дотор мухаарах, бойлжих, тайван бус болж нойргуудах зэрэг ерөнхий хордлогын шинж илэрхээс гадна нин орсон хэсэгт улааж толуу гүвдрүү гарч цусрахаг шүүдэс бүхий цэврийн үс нь булчирхай томорч хүчтэй өвддөг байна. Энэ тарууган тахлаар өвчлсөн хүнд илэрх шинж тэмдэг нь болохоор генет өндөр хүчтэй халуурах, за тэгээ толгой өвдөх, тийм биеийн байдал тайван бус болох, дээрээс нь тийм арьс салстаар юм тууралт гарах, бөөлж суулгах зэрэг шинж тэмдгүүдээр илэрдэг. Тарууган тахлын эмнэлэг зүүн хэлбэр нь арьс булчирхай, уушиг үжил гэдээс залгуур хоолой хэлбэрүүдээр явагддаг байна. За энэ тарууган тахлын ерөнхийдөө дөрвөн хэлбэрээр явагддаг. За нэгдүгээрт нь болохоор үүсгэний хэлбэр, энэ болохоор амьсгалын замын халдвараар нэгээс нөгөө дамжин халдварлах магадлалтай тахал хэлбэрээр явагддаг хэлбэр байгаа. За хоёрдугаарт нь бол булчирхайн хэлбэр. За энэ болохоор тарууган тахлын энэ гэмцэн арьс салстаар ч юм уу хүний бие махбодод ороод тийм хүний биеийн тунгалгын цангилгаануудаар дамжаад булчирхайг өрөвсүүлдэг. Булчирхай өрөвсөх шинж тэмдгээр тунгалгийн булчирхай томрох шинж тэмдгүүдээр явагддаг. За дараагийн нэг хэлбэр нь болохоор үжил хэлбэр байгаа. Энэ арьсны бүрмэгт байлaalснаас арьс руу нэвтэрч орсноор арьс нь улаах, хавдах, өрөвсөх зэрэг шинж тэмдгүүд явагддаг. За дараагийн нэг хэлбэр нь болохоор гидсний хэлбэр. Энэ нь болохоор хоол боловсруулах, зам алдагдах, гүйлгэх, суулгах зэрэг шинж тэмдгүүдээр илэрнэ явагддаг байгаа. За ингээд ард иргэдтэй анхааруулж хэлэхэд энэ жил ингээд Өвс аймаг, Баян Улгийн аймагт ингээд с ижигтэй тохиолдол гэдэг ингээд гарч ийн. Тийм учраас хүмүүс өөрийгөө үргэлжлэн сэргийлэх арга бол ерөнхийдөө байна. Энэ бол тийм хүний өөрийнхөө тийм өөртөө нөгөө эрүүл мэндэд анхаарал тавих чанараас хамаарна. Ерөнхийдөө бол тарууганы махыг огт итгэхгүй байх хэвээр. За тэгээд тэр бол хүний өөрийнхөө тийм дур хүслийг хязгаарлаа итгэхгүй байж болно тийм ээ. За хоёрдугаарт нь тарууг агнахыг бүр хөдөөний малчт маань ч гэсэн ерөнхийдөө зогсоох хэвээр. За тэгээд тарууг өвчих, эвдэх зэрэг үйл ажиллагааг тарууганы мах итгэээс л ерөнхийдөө татгалзуул бидний өвчнөөс өөрсдийг хамгаалж чаднаа. Тарууган тахлаас үрдсэн сэргийлэхийн тулд тарууганы мах идэхгүй байх, тарууг агнахгүй байх, өгсөн мэрэгч амьтдын сэг зэмтэй таарсан тохиолдолд мэрэгжлийн байгууллагад мэдэгдэх, халдвар авсан байж болцсошгүй хүнийг тусгаарлах хэрэглэж байсан зүйлд нь онош тодорхой санааш хүрэхгүй байх, тарууган тахлын эсрэг вакцинд хамрагдах зэргээр өөрсдийнхөө амнаас эрүүл мэндийг хамгаалахыг зөвлөж байна. Дараагийн мэдээ. Орон нутгийн хөгжлийн сангаас хүлэмж дэт хөтөлбөрийг баталсан. Энэхүү хөтөлбөрийн хүрээнд тариалан эрхлэлтийг дэмжих сангаас тариаланчдад 20 хүлэмжийг хөнгөлөлтөө нөхцлөөр олгох юм байна. Манай аймгийн жимсхэн тариаланчдын дийлэнх хүн Улангом сумын иргэд байдаг 2018 онд чацарганы хортон шавж дэгдэлт гарсантай холбогдуулан энэ жил чацарганы шавж устгах медэмекс хорыг чацарган тариаланчдад нэгдсэн журмаар олгож нэгэн зэрэг талбайд цацах юм. Тиймээс чацарган тариалдаг иргэд хүнсгэж аж ахуйн газраас хичнээн хэмжээний медэмекс шаардлагатай байгаа талаар мэдээлэл ирүүлэх шаардлагатай байна.
За жимсийн тариалалтын дийлэнх маань улаан сум дээр одоо тариалтаа явагдаж байгаа. За тэгэхээр өнгөрсөн жил маань 2018 онд цэцэргийн бөөс маань дэгдэлтэй гарсан. Үүнтэй холбогдуулаад одоо энэ жил бас гарах магадaltaй байгаа. Тийм учраас тариаламжт маань одоо MBC NEWS гэдэг хорыг нэгдсэн журмаар нэг одоо системээр тариалт нэгэн зэрэг зацхгүй бол хэсэг хүмүүс төрүүлээд ингээд зацдаг, дараа нь хэсэг хүмүүс нь хоцорхоор нөгөө бөөс маань нөгөө талбайгаас шилжиж явах юм үүсэлтэй учраас одоо нэгдсэн журмаар энэ MBC NEWS гэдэг хорыг хөдөөжин газар дээр төвлөрүүлээд тариаланцтай олгодог ийм нөхцөлд одоо шилжүүлэн өгчөөс яаралтай одоо энэ хорынхоо маань хинд ямар тариаланч хэдэн литр одоо MBC NEWS хор хэрэгтэй байгаа ийм мэдээгээ манайдар яаралтай яриулна. Орон нутгийг хөгжүүлэх сангаас хүлэмж дэд хөтөлбөрийг баталсан тус хөтөлбөрийн хүрээнд 20 хүлэмжийг тариалалтчид олгохоор аймгийн хүнс хөдөөжин газарт төвлөрүүлээд байна. Хүлэмжинд тариалалт хийх сонирхолтой хоршоо нөхөрлөл аж ахуй нэгжүүд хөнгөлөлтөө нөхцлөөр хүлэмж авах боломжтой юм а. Орон нутгийн хөгжүүлэлт сангаас хүлэмжтэй цогцлбор аж ахуй хүлэмж дэд хөтөлбөрийг боловсруулан батлуулсан байгаа. Үүнтэй холбогдуулаад тариаллын эм сангаас тариаламжт маань дөрвийг харьцан 8 буюу 32 м квадрат хүлэмжийг 942,480 мянган төгрөгөөр одоо урьдчилгаа 30% төлөөд үлдэгдлийн 4 жилийн хугацаанд төлөх нөхцөлтэйгээр одоо хүлэмжийг олгож байгаа. 21 аймагт маань 6 хүлэмжийг хуваарлагдсан байгаа. Дэд хөтөлбөрийн хүрээнд бид нар одоо 20 хүлэмжийг тариаламжтай хөлдөөжин газарт төвлөрүүлээд тариаламжтай олгох энэ ажлыг зохион байгуулж хийгдэж байгаамаа. Тийм учраас дэд хөтөлбөрийн хүрээнд нэгдэж одоо хүлэмжинд тариалалтаа хийх сонирхолтой нөхрөл хоршоо аж ахуй нэгжүүд явуулаас хөдөлгөөний газар дээр холбогдоод одоо энэ хүлэмжийг хөнгөлөлтөөс авах боломж бас бүрдэж байгаа гэдгийг бас хэлэх таатай байна. Мөн тариаллын эрхлэгчдийг дэмжих сангаас тариаламжтад тоног төхөөрөмжийг хөнгөлөлтөө нөхцлөөр олгоно. Тиймээс иргэд хүлэмж болон тоног төхөөрөмж авах шаардлагатай тохиолдолд хүнсгүүд аж ахуй мэргэжилтэнтэй уулзаж бичиг баримтаа бүрдүүлэн хөнгөлөлтөнд хамрагдаж тариалангаа эрхлэх боломжтой юм а. Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр боловсрол соёл шинжлэх ухааны спортын яамны хэрэгжүүлж буй эдийн засгийн хүндрэлийн үед боловсролын чанар хүртээмжийг сайжруулах төслөөс ерөнхий боловсролын сургуулийн төгсөлтийн шалгалт болон боловсролын чанарын үнэлгээ, эслийн ерөнхий шалгалтад шууд заслалтын технологиг нэвтрүүлэхэд шаардлагатай 50 ширхэг засагч машиныг боловсролын үнэлгээний төвд хүлээлгэн өглөө. Тус төслийн санхүүжилтээр шалгалтын материалыг шууд засахад хэрэглэгдэх засагч машины ашиглалт болон дагалдах програм, хангамжийг мэрэгжлийн төвшөнд эзэмшсэн, шалгалтын хуудсыг уншуулан дүн мэдээг нэгтгэх үүрэг бүхий 68 мэрэгжилтнийг шалгалтын 50 төвд бэлтгэжээ. Эдгээр бэлтгэгдсэн мэрэгжилтнүүд 2019 оны 6 дугаар сарын 17-оос 20-ны өдрүүдэд Монгол Улсын хэмжээнд зохион байгуулагдах ихтэйд сургуульд элсэгчдийн сурах ерөнхий чадвар мэдлэгийн төвшинг тогтоох зорилготой элсийн ерөнхий шалгалтад шууд заслалтын үйл ажиллагааг боловсролын үнэлгээний төвийн удирдлага дор хариуцсан ажиллах юм а. Шууд заслалтын технологи нэвтэрснээр шалгуулагчид өөрийн авсан анхны оноогоо шалгалт өгсөн даруйдаа мэдэх боломжтой болно. Шалгалтын үр дүнгээ хүлээн 14 хоног хүлээх шаардлагатай болно. Нийгэмд шалгалтын засалт үр дүнгийн талаар үүсдэг таагүй ойлголт хардлага арилна. Шалгалтын материал засахад зарцуулдаг хүн хүч хөрөнгө мөнгийг хэмнэх боломжтой болно. Жишээлбэл шалгуулагчид авсан оноогоо мэдхийн тулд шалгалтын төвдөр дахин ирэх зардал, шалгалтын материалыг засахын тулд шалгалтын чиглэл бүрээр цагдаагийн хамгаалтын дор 14 хоногор ажилладаг байсан. Ажлын хэсгүүдийн зардал жил бүр хэмнэгдэн. Ихтэйд сургуулийн нэлтийн үйл ажиллагааг эрт буюу 4 дугаар сард багтаан зохион байгуулах боломжтой болж байгаа юм а. Монгол Улсад хүүхдийн хөдөлгөөн байгууллага өсөж хөгжсөний 94 жилийн өчигдөр тохиолоо өгөөдрийг тохиолдуулан хүүхдийн байгууллагыг үндэслэгч их зохиолч Нацаг доржийн хөшөөнд хүндэтгэл үзүүлж цэцэг өргөлөө. Энэхүү арга хэмжээнд Улсын хурал засгийн газар, нийслэлийн удирдлагууд, гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар, нийслэлийн хүүхэд гэр бүл хөгжлийн газар, дүүргүүдийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн хэлтсийн дарга мэрэгжилтэн ажилтнууд хүүхдийн байгууллагын үе үеийн төлөөлөлд оролцсон юм. Хүүхдийн байгууллага нь 1925 онд санаа зөрөг нийлсэн хэсэг залуучдын санаачлагаар хойчийг залгамжлагч багчуудын холбоо нэртэйгээр анх бий болохдоо шинэ үеийн утга зохиолыг үндэслэгч Нацаг доржоор удирдуулж бүхий л олон багчууд дууг их шиглүүлэн хөхөд залуучуудын зүрх сэтгэлийг нэгэн зүгт хандуулахад анхааран ажилладаг байсан гэдэг. Монголын хүүхдийн байгууллага нь 1925-аас 1940 онуудад Монголын пионерын байгууллагын төв товчоо 1940-оос 1949 онд Монголын хүүхэд залуучуудын эвлэлийн төв хорооны сургууль пионерын байгууллагын төв зөвлөл 1991 оноос Монголын төлөө үндэсний газар 2016 оноос гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар нэртэйгээр өргөжин тэлжээ.
Мансууруулгын сэтгцүүдийн нөлөөтэй бодистой холбоотой гэмт хэрэг 2018 онд 199 тохиолдолд бүртгэгдсэн байна. Энэ нь 2017 онтой харьцуулахад 70%-аар өссөн үзүүлэлт юм. Хамгийн сүүлдэл гэхэд хашиш гэх нэршилтэй 3 кг орчим сэтгцэд нөлөөт бодисыг хууль бусаар нэвтрүүлэхийг завдсан байна. Испани улсаас олон улсын шууд нийлгэмжээр явуулсныг гайлын байцаагчид эрдэнэтхэн тоног төхөөрөмжөөр илрүүлжээ. Энэ бодисын зах зээлийн хойш 300 орчим сая төгрөг бөгөөд тухайн үйлдэлд холбогдуулан шалгалтын ажиллагааг гайлын байгууллага, цагдаагийн байгууллага хамтран явуулж байна гэж гайлын ерөнхий газраас мэдээлсэн байна. Мансууруулах бодистой холбоотой гэмт хэрэг холбогдогчийн тоо 2017 онтой харьцуулахад өнгөрсөн онд 49%-аар өссөн. Нийт 412 хүн өв төрлийн гэмт хэрэгт холбогдсон. 85% нь 35 хүртэлх насны хүмүүс байгаа нь цаашид насанд хүрээгүй хүүхдүүд холбогдох магадлал өндөр гэж цагдаагийн ерөнхий газрын Харт аймагтай тэмцэх газраас мэдээллээ. Сүүлийн жилүүдэд хүүхэд ялангуяа 2-оос 12 насныхын дунд шүд амны хөндийн өвчлөл ихсэж байна. Тодорхойлбол 2016 онд нийслэлийн төвийн 6 дүүргийн 3-аас 5 настай хүүхдийн дунд хийсэн судалгаагаар шүд цоор хөвчний тархалт 92.9%, эрчим нь 8.2%-тай гарсан байна. Хүүхдийн шүдний цоорл чих хамар хоолой болон амь насанд аюултай эрүү нүүрний месоцлийн өрөвсөл өвчний шууд амьсгалын замын өвчний болон олон халдварт өвчний суур шалтгаан болдог байна. Иймд хүүхдийн шүдний тусламж үйлчлэгээний чанар хүртээмжийг нэмэгдүүлэх, санхүүгийн тогтвортой байдлыг хангаж салбар хоорондын хамтын ажиллагааг өргөжүүлэх, олон улсын дэвшилтэд арга туршлагыг нэвтрүүлэхийн тулд эрүүл мэндийн яам, эрүүл шүд, эрүүл хүүхэд үндэсний хөтөлбөрийг боловсруулан улс орон даяар хэрэгжүүлж эхэлсэн. Энэ хөтөлбөр нь 5 жилийн хугацаатай буюу ирэх 2023 он хүртэл хэрэгжих юм а. Баянгор булган говьалтаа дорон говь, дунд говь, завхан, орхон, өөр хангаа, өмнө говь, Сэлэнг төв өвс ховд хувьсгал Хэнтийн аймгийн 22 сум, нийслэлийн 4 дүргээс галзуу өвчний эрсдэл өртсөн нийт 75 тохиолдол мэдээлэгдсэн. Өмнөх оны мөн үеэс 36%-аар нэмэгдсэн байна. Галзуу өвчний с жигтэй зэрлэг мал амьтанд дуруулж ноцуулан шүлсдүүлсэн хүмүүсийн тохиолдлыг их уурхаагаар нь авч үзвэл эзэнтэй нохойд 38.7%, чононд 22.7%, үнэгэнд 10.7%, эзэнгүй нохойд 10.7%, өхөрд 5.3%, мануулд 4%, тэмээнд 1.3% уруулж ноцуулж вакцины нээлттэс эмчилгээнд хамрагдсан байна. Дараагийн мэдээ, Увс аймгийн ерөнхий боловсролын лаборатори 1-р хөтөлбөр сургуулийн сурагчид олон хүүхэдтэй өрх тулгалсан эмэгтэйд туслалаа. 1-р хөтөлбөр сургуулийн сурагчид болох Цолбон, Ану Үжин, Уянг, Үзэг хишгнаар олон нийтийн сүлжээнд тавигдсан мэдээллийг үзээд хандив цуглуулж тухайн нэржид туслах санаагаа олсон байна. Улаан сумын 9-р багийн иргэн жаргал олон хүүхдийн хамт амьдардаг бөгөөд өрх тулгаалсан эмэгтэй юм а. Хүүхдүүд эцгийн хамт зах албан байгууллагуудаар орж бэлэн мөнгө, хувцас, эд хэрэгслийг хандивлахыг хүсэж хандиваа цуглуулж эхэлжээ. Татврын хэлцийн хамт олон уг сайн үйлсэд нэгдэж 100,000 төгрөг хандивлсан бол шүүх 25,000 төгрөг, Улаан сумын засдарганд хамгийн газрын хамт олон 20,000 төгрөг, дэлгүүрүүд 110,000 төгрөг, шөнийн захын худалдаа эрхлэгчид 26,000 төгрөг, хувцас, эд хэрэгсэл өгсөн бол Улаан гом зах, задгай зах, хүнсний захын худалдаа эрхлэгчид 189,000 төгрөг, бизнес эрхлэгч гомбо 2 гутал 1 хүнжил, бизнес эрхлэгч дэлгэр 1 гутал зэргийг хандивлжээ. Ороо энэ айлын ингээд 7 хүүхэдтэй хэцүү нөхцөл байгаа гэдгийг сонсоод ингээд хандив цуглуулад бахан чулуу сэтгэлийн дэм болёо гэд ингээд хандивыг ингээд 3 хоногийн хугацаатаагаар цуглуулж эхэлсэн. Албан газрууд болон үйлчлэгээний байгууллагад тэгээд иргэдээсээ ингээд хандив гуугаад хүсээд ингээд яваад өнөөдөр хандив өгч. Өнөөдөр бид нар ингээд тусалсандаа маш их баяртай. Ингээд тусалж дэмсэн аав ээж нартай маш их баярлаа. Хичээхээ төлөө ингэж хичээнгүүлэн сэтгэл гаргаад ингээд хэмжээгүй эд зүйлээр ингэж намайг амьдрах ихтгэл өгөөд хүүхдээ өөр хүүхдээгийн амьдрах урам зориг өгч байгаа бүх ах нутгийнхаа аханд өрстэй панастай бүгдэнд нь баярлалаа. Ингээд би маш их сэтгэлээр унсаа ингээд хүүхдүүдэд болгоё битгий гэж яваад ингээд гэр орноос салаад хэцүү нөхцөлд ингээд хүрээд ирэхээр хүн үнэхээр шоухан дурд юм байна. Яа Итали гэдэг бодол төрөөлөл хүмүүс тийч байгаарэ тусалж байгаа шүү. Цаан чин хүн чамаа туслан гэдэг ингээд намайг ингээд зөндөх байсан. Гэтэл ингээд миний охтуудтай адилхан ингээд охтууд ингээд сэтгэл гаргаад хамаг ажил төрлөө өрхөөд ихчиж гисэн ингээд яваад ийм их эцэл ийм их мөнгө төгрөг ингээд цуглаж өгсөн бүгдэнд нь баярлалаа. Би та нарынхаа урам итгэлийг аваад
цаашдаа ч гэсэн амьдрах итгэл надад урна гэдэгт итгэж байна. Тэгээд үр хүүхдээ өсгөж хүмүүжүүлж явахдаа ингэж надад сэтгэл гаргасан хэн бүхэнд сэтгэлээ гаргаж тусалж яваараа. Ядрагч твдэх үед сэтгэл өгсөн нутгийнхаа бүх улсчуудаа бидэнд нь баярлалаа гэж хэлье. Хүүхдүүдэд жаргалынд хувцас эд хэрэгсэл хандуулахаас гадна 400 гаруй мянган төгрөгийг бэлнээрэн гардуулна гэсэн юм а. Нийгмийн сайн сайхны төлөө гэсэн хүүхдүүдийн үйл хэргийг дэмжсэн Увс нутгийн ахан дүүстэй сайхан сэтгэл хүүхдүүд болон жаргалын гэр бүлийн нэрийн өмнөөс баярлснаа илэрхийлье. Дараагийн мэдээ Увс аймгийн Наранбулаг суманд энэ онд Увсын төсвийн хөрөнгө оруулалтаар 640 хүүхдийн хичээлийн байр, Улаангом сумаас Наранбулаг чиглэлд 35 кВт-ийн шугамын шинжилэл зэрэг томоохон бүтээн байгуулалтын ажлууд хийгдэх юм байна. Наранбулаг суманд Улсын төсвөр хийгдэг томоохон бүтээн байгуулалтын ажил бол Улаангомоос Наранбулагийн чиглэлийн 35 кВт-ийн шугамын шинжиллийн ажил юм а. Харин орон нутгийн төсвийн хөрөнгөөр албан байгууллагуудын цэвэр бохир усны шугамыг шинжилэх юм байна. Энэ жил бол манай суманд улсын болон орон нутгийн төсвийн хөрөнгөөр санхүүжих ажлууд бол байгаа. Улсын төсвийн хөрөнгөөр 640 хүүхдийн барилгын ажил эхэлж байна. Одоо ерөнхийдөө эхлэх гээд тендер шалгуулалт нь өгчихсөн байна. За мань Улаангомоос Наранбулагын чиглэлд 35 кВт-ийн шугамын шинжилгээний ажил эхлэх гэж байна. За мань тэгээд аймгийн хөрөнгө оруулалтаар албан байгууллагуудын цэвэр бохир ноолын шугамын шинжилгээний асуудлууд байгаа. Энэ маань бас тендер зарлагдаж байна. За орон нутгийн хөгжлийн сангаар хийгдэх 10 гаруй нэртөлийн ажлаас төрүүчээсэн хийгдээд явж байна. Ерөнхийдөө сумын хаягжуулалт тас ихсүүлээд одоо ажлын хэсгүүд болон тендер хороодон гарчихсан. Тендерх авч баримт материалыг бүрдүүлээд тендерээ зарлаад явж байна. Орон нутгийн төсөв болон сумын орон нутгийн хөгжлийн сангийн төсвийн хөрөнгөөр хийгдэх ажлуудын тендер зарлагдчихсан удалгүй ажил нь эхэлнэ.